яг тэр төрлийн аз жаргал гэдэг зүйл юм мэдрэх байх. Аа. Одоо ерсэн юм зүйл халахч яста амар гоё хэллээ. Тултлан гоё хэллээ. За, сайн мэдсэн уу сонсогчдоо? Энэ удаагийн дугаар дээр би Эркагийн наадтай сууж байна. Бит 2 Way of Superior Man гэд эрэхтэнийн талаар амар гоё ном байгаа. Тэр номны талаар тэг чөлөөтэй бодлоо олцоо яри гэж бодлоо. За, Way of Superior Man гэхэр ер нь бол эрэхтэнийн зан үйл гэсэн утга учиртай ном шүү дээ, тийм. Тэг ер нь бол зөвхөн надаа баг тэрчтэй эрэхтэнийн мануал юм шиг санагдсан. Тэг айгүй олон чухал зүйлүүдийг хүндэтгэх, тийм. Одоо юу вэ дээ, эрэхтэнийн зориг, амьдралын утга учир, хайр, эмэгтэй үнэтэй, тийм. Ямар харилцаатай байх маяг зүгээр бүх талыг нь ярьсан юм шиг. Айгүй гоё ном юм шиг санагдсан. Чамд ямар санагдсан? Тийм, яг л чиний хэлсэн шиг эхнээс нь ахуулаад яг тэ өөр өөртөө үнэж байхаас ахуулаад эмэгтэй хүн эхнэр хүүхэд гэдэг тийм бүгдээрэн ин л ярьсан. Аа эхлээд ихтэй хоёул өөр одоо эрэгтэй хүн гэдэг нь яг тийм тийм гендер хүйсний асууд биш шүү гэдэг нь сайн тайлбарлаж хүн. За тийм. Тэ энэ номн дээр маскулин феминин гэдэг юм айгүй их ярьдэн шүү дээ. Маскулин гэхээр тэ голцоо эрэгтэй хүнд байдаг тийм энерг. Гэхдээ бас маскулин төвтэй эмэгтэй хүмүүс байдаг. Тэрнтэй адилхан тий, феминин төвтэй эрэгтэй хүмүүс байдаг. Тэгэхээр энэ дээр бол хүүс бол ерөөсөө хамаагүй, зүгээр маскулин феминин гэдэг энерги ярагч байгаа тий. Одоо LGBTQ янз бүрийн хүмүүс байгаа шүү дээ. Нэг бэлгийн чиг хандлага мандлах. Тэр бол хамаагүй, зүгээр л маскулин феминин гэдэг юм ярьж байгаа. Гэхдээ ер нь бол одоо хүн амын тий, бараг 80% нь эрэгтэй нь маскулин төвтэй, эмэгтэй нь феминин төвтэй. Тий. Тэгээ энэ дээр нэг сонирхолтой юм нь бас маскулин феминин гэдэг яг Ying Yang шиг зүйлүүд ярагч байгаа тийм яг хоёлаа тэгш шимтэй, тэгээд хоёлаа BB нэгэ тэгж урам зориг мөгөгдөг яг тийм хоёр туйл, тэгээд дундаас нь айгүй их гал дүрлцдэг тийм гал цог passion гэд тэрийг тэр бас надад айгүй сонирхолтой санагдсан. Тийм ер нь ингээл амьдрал чинь юм болгоно л эсрэгтэй туйлууд нь BB нэлгээ авталцалцж таталцдаг юм шиг санагдсан одоо тийм болохоор тийм айгүй их утга учиртай тийм надад л тийм логик санагдаж байна. Логиктай. За түр шууд яриад эхэллээ л та. Маскулин төвтэй гэж ярьж штэ. Тэгэд ер нь яг одоо эрэгтэй хүнд за голцоо эрэгтэй хүн гэж ярьч тээ маскулин төв гэхээр эрэгтэй хүнд яг хамгийн чухал зүйл нь яг юу гэдэг юм бол гэж бодож байна. Миний бодлоор бас энэ ном дээр ч гэсэн хэлснээр core тэ одоо purpose. Purpose-ийг хоёулаа монголоор юу гэж хэлэх вэ? Утга учир. Утга учир тийм. Эрэгтэй хүн болгон утга учир гэж зүйл байх хэвээр байна. Утга учир гэхээр жоохон тайлбарлачих уу? Одоо утга учир гэхээр надад нэг тийм жоохон абстракт санагдтоо л да. Утга учиртай байна гэж үгс үг эрэгтэй юм байна. За. За миний хувьд би өөрөө жишээ авлаа гэхэд миний утга учир жоохон хүмүүс шоолж магадгүй л да. Гэхдээ яг миний утга учир болохоор хүмүүс ч одоо хүн төрөлхтөн олон зуун сая жилийн эволюцээр те өсөн дивжиж ирсэн шүү дээ. Тэгээд үдийн одоо байгаа хүн төрөлхтөн гэдэг тэгэж үссэн. Би бол сүсэг бишэлтэй биш шинжлэх ухааны төгтөг болохоор миний утга учир бол энэ эволюцийн дараачийн шат байх тий. Өмнөх өвөг дээцээсээ илүү ухаалаг, илүү хүчтэй, илүү энергийн, илүү хайр түгээж чаддаг, илүү тайван тий. Эволюцийн дараачийн шат байх илүү хүчтэй. Энэ бол миний утга учир. Тий. Хүн болгон тий ямар нэгэн тийм утга учир байгаа шүү дээ. Миний шиг ийм идеалистик утга учир биш юм аа гэхэд одоо зөвхөн хүн болгоны хайрлах. Эсвэл өөр өөр ихэр мундаг байх тий. Одоо чиний утга учир гэдээ бас хүүхний утга учирч байгаа. Хэцээц тэгэл утга учир гэхээр бас зорилго, зорилт юм биш үү те. Одоо мишн гэж байгаа. Хэцээц эрэгтэй хүн яг тийм хүрий гэсэн зүйлтэй хүрчиж амирх таашаалуудаг гэж санагдсан. Одоо хамгийн нэг маскулин зүйлийн жишээ бол спорт те. Эрэгтэй хүн болгоны спорт нь нугасгүй шүү дээ. Юусаа сагс, хөл бөмбөг гэл. Тэгээ тэрэнд ягаад бид нэр амар дуртай юм бэ? Ягаад бидтрийг ингэдэг амарх догтлолт юм бэ гэд бодонгуут тий тэр жигтэй зүгээр л яг мишн ерөөсөө зорилттой тий нөгөө бага дийлэх тэгээд тэр тий одоо яг бүмгийн сагсанд хийх ялах дийлэх тий тулддаг тий тэгээд одоо ингээд сүүлийн секундэд ингээд баазар маазар ихээр бид нар бүр яадаг үлээ бүр тэр чинь бүр ингээд амар тулаанаас гарч ирээд ялж байгаа тий хэцээц яг тэр мишн яг тэр зорилттой зорилгоо яг тууштай хийж байгаа биелүүлж байгаа тий тэрний гадлаа тулж байгаа тэр айгүй маскулин зүйл юм шиг санагдсан. Тэгэхээр яг энэний нөгөө талд нөгөө феминин гэхээр феминин энергит бол энэ нэг тийм амар хамар хамарлаг байхаа. Одоо эмэгтэй хүмүүс ч их хвчлээ ингээл гоё
Яа тий. Дөөр мөр, дөөр гинэ. Савгийн дөөр. Аа. Тий. Тиймэрхүү романтик зүйлүүд үүсэх хэвээр тий. Эмэгтэй хүнд илүү чухал зүйл нь хайр гэдэг. Хайрын урсгал гэдэг зүйл. Эмоц тий. Тий, эмоц. Тэгээд энэ хоёр зүйл нь миний бодлоор яг ин янг шиг тий. Яг ингэдэ өөр замууд гэхдээ эцээц нэг зүйлд хүрдэг, нэг туйлд хүрдэг. Хамгийн их тий. Эцсийн туйл хамгийн туйлын үнэн бол л эрэгтэй хүний зам нь яг тэр зорилгоо хөх, эмэгтэй хүний зам нь хайрлал. Аа. Гэтэ зүгээр өөр өөрийн хайрын хэлбэр гэх юм уу тий. Тий. Нэгэнгүүгээр нөгөөх нь байхгүй шүү дээ. Тийм яг арга бэлэг гэдэг шиг яг хоёулаа байх хэрэгтэй. Хоёулаа нийлж иж нэг зүйл нэг бүхэл болдог. Тийм. Тийм тэгээд энэ дээр бас одоо эрэгтөний зорилго дээр яг тэр жоохон spirituality талаас нь хүндсэн байсан тийм. Яг тийм ер нь бол номын бичлэлтийн зарим зүйлүүд нь нилээлэн зүйлүүд нь ингээд жоохон poetry тийм яруу найраг явж байгаа юм шиг. Тэрийг ингээд жоох тодорхойлоход хэцүү. Одоо номын туршид тийм яг ингээд оршихуун гүнээс тийм зүрхнийхаа гүнээс мэтэр тэгэл тэр их болготойгоо холбогдох гэл тиймэрдүү зүйлүүд хилдэг тийм яг зүрхнийхаа үнэнг олж нэ гэд яг тиймэрдүү зүйл нь эрэгтэй хүний хувьд яг тэр masculine core masculine төвн гэдэг тийм эрэгтэй хүний хувьд үнэнгээ олж нэх тийм туйлын үнэнг олж нэх тийм их болготой холбогдох гэдэг нь зүгэл masculine төвтэйгээ холбогдоод тэрнтэйгээ өдөр тутмаа тааруулж амьдрах амьдрахыг хэлж байгаа юм санагт. Тийм өдөр тутам бүр тийм секунд хүртэл байж болно шүү дээ тийм хүн тийм зоригтой л байх хэрэгтэй тийм. Тэгээд зориг яагаад эрэхтэн үнд тийм амар чухал байт юм бол одоо зориггүй бол эрэхтэн яагаад цанаас тийм одоо энэ номн дээр харахад бол тийм зүгээр чи зориггүй бол ерөөсө цанаас өхөнг байдаг. Угсаа ихтэй тэрийг бид нар өөрсдөө мэдчихлээ байгаа шүү дээ тийм. Бид нар зүгээр л зориггүй тийм утсаа ухаал тоглоол явж байгаа. Яг ямар байдг үлээ тээ бид нар цаанаас уртаа тавьсан зорилт авахгүй тээ тултаж тултахгүй байгаа бол цаанаас дотроос өгчдээ шүү дээ цаанаас олхоогүй цаанаас л нийгэм дутагтаад байдаг тээ тэгэхээр энэ бол миний бодлоор бол эрэгтэй хүний хүн болгоны дотор нь байгаа зүйл бид нар тэр зүйлтэйгээ холбогдох хэрэгтэй гэхдээ холбогдох гэхээр бид нар ингээ дандаа тээ ингээл сошиал медиа үзэл өөрөө сатаруулаа сурцсан тоглоом тоглодог порно үздэг эсвэл тэгэл октод хөөцөлдөг тийм ингээл инстаграмаар ингээл октодын зураг хараад мөрөөдөд суугаад байдаг ч юм уу. Эцээс яг энэ маскулин төвтэйгөө холбогдох гэдэг ойлголт надаа чухал юм шиг санагдсан. Тий, одоо өнөөдрийн тийм одоогийн нийгэмд хэтэрхий их англиар instant gratification монголоор одоо зуурдын жаргал гэх юм уу тийм хамгийн ойрлцоо орчуулах нь ийм зүйлүүд тэрхүү үедээ бид нарт гоё допамин ялгуулаад гоё байдлагддаг ч гэсэн цаана толгой дотор хүн чинь дандаа нэг үгэлж идэхтэй юм буруу зүйлээ гэх. Тийм болохоор ер нь эрэгтэй хүмүүс чиний хэлсэн шиг тэр их булаг их сурвалжтайгаа яг тэр дээр үнслэх амьдралаа бүх зүйлээ тэрэнд холбоотой ойлгох хэрэгтэй байна. Одоо чөлөө цагаа хүртэл тээ. За тэгэхээр яг аргагүй энэ purpose гэдэг зүйлтэй mission эрэгтэй хүнд яг энэ зүйл ингээд эссенсэнд байдаг тэр зүйлээ тэр зүйлээ тултах хэрэгтэй гэж ярьж байгаа тийм. Тэнгүүт тэр зүйл нь байхгүй болгонгүй эрэгтэй хүний яг амьдрал яг ямар шоу харагддаг гэж бодож байна чиний хувьд. Тэр зүйл байхгүй байгаа гэж яг яаж мэдэрх вэ? Маш олон эрэгтэй хүмүүс яг энэ чиний ярьсан тэр нөхцөл байдал амьддаг байх одоо 30-д гарсан тийм дүүш гарсан ихнэр хүүхдтэй мөртлөө тийм одоо ингээд цаасан дээрээс уншхалэр ажилтаа байшинтай, машинтай, эхнэр хүүхэдтэй тэгсэн мөртлөө үнэхээр аз жаргалгүй амьдртай хүмүүс үндэд байдаг шүү дээ. Тэгэл одоо жишээ нь энэ Америкт гэхэд те тэр нь маш олон янзаар илэрдэг. Эхнэрээс нь салдаг, эхнэрээ араар нь тавьдаг, хүүхдүүдээс хүнд ирж холддог. Тэр болгон миний бодлоор дээрэсний номон дээр бичсэн дээр нь бол та агуулгынх нь дав бодох юм бол эрэгтэй хүмүүс өөрөө өөрсдөө худлаа ярьж амьдртай. Яг өөрсдөө тэр purpose их сурвалжтай үнч биш. Өөрсдийнх нь мөрөлтлийн төлөө амьдрахгүй байгаа болохоор тэр хүмүүс амьдралд хичнээн олон материалистик зүйлүүд байдаг ч гэсэн аз жаргалгүй байдаг. Тэгээд яг чиний хэлснээр эрэгтэй хүмүүс mission center-тэй одоо дүүрэг даалгавар дээр л амьдардаг. Тэрнээр ингээд бодоод үзэх юм бол эрэгтэй хүн яг өөрөө өөрийнхөө итгэдэг мөрөөдөл үүрэг даалгаврынхаа төлөө амьдрахгүй л байгаа бол аз жаргалтай байж чадахгүй гэж боддог. Тэрнээр бас чи яг гэр бүлгээ ярьсан ч надад бас нэг жоох жишээ бодох юм л тоо. Бид нар ингээд хүүхдүүдэд
бас амар загнаад идэв шүү дээ. Гэхдээ өө энэг юм үгэнд орохгүй морохгүй гэд. Гэхдээ эргэтэн хамгийн түрүүнд те өөрийгөө бас асуух хэрэгтэй шүү дээ. Би ингээд энэ хөлтөд яг ямар үйлдэл төрөл болж байгаа те. Эцэг үс тэр хөлтөд сонсохгүй байгаа шалтгаан зүгээр л чамаас сурцсан. Яа тэгвэл чи яа дэн те. Яг үнэхээр тийм үлгэр дөрөйл аав байсан бол те. Маскулин эссенстэй өдрө болгом зоригтой те. Гэхдээ ингээд яг эсрэгээрээ чи ингээд зүгээр л залхуураал зургт үзэл арх уугаал ингээд явж идэг бол тэр хүүхэд яг чамаг яг яаж хүндлэх вэ? Зүгээр хүндлэл гэдэг асуудал дээр наазахын жишээ нь тийм имэрдүү жишээ ирж болж байна. Чамаа ингээд ярьж чи яг надад шууд хоёр зүйл бодогдлоо. За эхлээд нь шүү дээ би яг чамаг нэг магтчихэ заяа. Чиний дандааны хилдэг өгүүлбэр өгдөө шүү дээ. Одоо ишлэл гэх юм уу тийм. Хүмүүс чиний юу гэж хийснийг ч санддаг ээ. Хүмүүс үргэлж чиний ямар мэдрэмж төрүүлснийг нь санддаг гэв. Тэр яг үнээр айгүй гоё хэлэл байгаа байхгүй яг чи тэгээ хүүхдэдтэй хичнэ. Аав нь мэддэг байсан. Тэгээ чи ч гэсэн юм байх хэрэгтэй гэж хилээл өглөөл гэж болно өдөр болгон. Тэгээ хүүхд чинь хийхгүй. Хэрвээ та өөрөө те чи өөрөө ямар нэг тэр хийсэн зүйлээ эсрэгээр нь амьдраад байгаа жишээ үзүүлдэг байгаа л те. Тэгээ бас яг тэрэн дээр үргэлжлүүлээ бодох юм бол чи өөрөө өөрийгөө хүндлээд өөрөө өөртөө үнэнч байгаад өөрөө өөрийнхөө мөрөдлийн төлөө амьдрах юм бол яагаад ихнэр хүүхд чинь те. Ор дотныхоо чи чамаа хүндлэх юм яагаад чинь үнэнч байх юм. Тэг бод тийм биз те. Хүн өөрөө өөрийгөө хайрлах чадахгүй бол тэгээ хайрлна гэдэг нь нөө би өрөвдмөр энэ төр гэж хоол ундаар дайлах биш. Өөрөө өөрийнхөө төлөө дайчин байж зүтгэж чадахгүй, мөрөөдлөө төлөө амьдарч чадахгүй бол хинч чамаа хайртай хүмүүс чинь хүртэл чамаа хүндлэхгүй шүү дээ. Ер нь угаасаа бараг шууд иргэн төрний хүмүүс шууд тэрийг мэдэрдэг хоо. Эмэгтэй хүмүүс тэгэл цаанаас шууд гомдлол ирдэг тий. Өө чи ингээл аягтай яг нэг нийгэмд гомдлол өгдөг юу гэдгийг мэдэхгүй. Гэтэ хинх хэрэгтэй хүмүүс миний бодлоор зүгээр л тийм хитрхээ залхуу болцсон тий. Зүгээр л нэг пи уугаа сууж байдаг, пивнийг үзээ суудсан. Тэгэл амьдралтан нэг өөр болоод байгаа сонирхолтой юм байхгүй. Тэнгүүд яг эмэгтэй хүмүүс тиймэрхүү юмыг анзаардаг. Хүүхдүүд ч ч гэсэн тий ингээл өөдөөс чи цорцор хийж маадгүй шүү дээ тий. Чи тий тэр хүмүүс тийм байж болох юм шиг санагцсан. Тэгэл ер нь эцээцэд яг энд нэг амар чухал сэдвэн яг ном дээр гардаг л та living on the edge гэх тээ хүн яг ирмэгдээр амьдрах өөрийгөө дайчлах гэж болох юм уу тээ өөрийгөө яг хуурахгүйгээр дайчлах хэрэгтэй. Өөртөө ингээл хүн зөндөө шалтгаан гаргаж болно шүү дээ. Ингээл оо их орон юм байна тээ. Хаста амьдрал юм байна гэл баахан шалтгаан гаргаж болно. Ерөөсөө өөрийгөө тэгж худлаа хуурахгүйгээр. Гэхдээ ингээл өөрийгөө ингээд худлаа дүр эсгээ те оо би ингэж чадна би тэгэж чадна гэж тэжээд хэлтээд амар том юм амлаад явах ш зүгээр л өдөр тутандаа те чи өөрийгөө яг дайчлах хэмжээгээр дайчилж чадсан гэж мэдрэмж авахаар их тэгэж амьдрах хэрэгтэй. Тэр ихтэй аюу гой мэдрэмж те ингээд шүн өдрийн сүулт ингээд яг орондоо орчвол аа за өнөөдөр ч хийж чадах бүх юм аа л хийлээд ээ гэж тэгэж мэдрэмжтэй унтахлаар удаа ингээд наа цахна л гэдэг аймаг гой тайван нам унтаал тэгэл нэг нүдэ анаал нээхэд өглөө болцсон байдаг те. Тий. Юу би ингээд бас яг чамгийн ярьж авах чинь гэсэн энэ номыг уншиж авах төртөл яг өөр дөрөө бодж утсан. Би үл яг маскулин төвтөн байгаа байхгүй яг ингээд өдр тутмын төлөө би ингээд зориг үүрэг даалгавар дээр амьдртаг илүү өчигдрөөсөө өнөөдөр илүү дээр байхын төлөө те. Тэг яг чиний хэлсэн шиг яг яах ярахгүй би бас өмнө relationship-тэй үерхэлд урт урт үерхлүүд дараараас нь байсан хичнээн би тэр хүмүүсттэй одоо эсвэл тэр юмхтэй хайртай байсан гэсэн би өөрөө өөрийнхөө хүсэж байгаа мөрөдлөгийг төлөө тэмцэхгүй байгаа болохоор би яаж жаргалгүй болцсон сүүлээ хэдэн жил үерхэл тийм болохоор хичнээн би тэр хүнд хайртай байсан гэсэн золиос гаргаад өөрөө өөртөө үнэнч байх хэрэгтэй байхгүй хүн тийм болохоор одоо үзэгчтэй хицүү тийм уюуч бас гарч магадгүй өөрөө өөрийнхөө мөрөөдлийг одоо хайртай хүмүүсийн хооронд сонгох юм уу те. За энэ бол ихтэй нэлээд хүн топик байна. Энэ ном дээр бол ихтэй наадах ч юм бас ярдэ штэ. Яг л чи те эцээц дайнд явах шаардлагатай болов чи дайнд л явна. Ерөөсө тэр бол чиний зорилт, чиний зорилго. Бүр алхимичгийн ном байдаг штэ. Тэр ном дээр бас гардаг штэ. Яг нөгөө нэг тэр Сантьягогийн хүүхэн, тэр Фатима гэдэг охин дэр те. Тэр хэсэг бас амар өөрчлөлттэй. Тэр залуу те. Тэгэл залуу гэж хүүхдэл одоо хончин хүүхдэл юм да тий би одоо ингэ дайндаа явлаа тэгээд би ингэ чам дээрээ буцаж ирнэ гэгээд тэгвэл эмэгтэй хүн яг чам мэдээж санан тий чамаа явуулмаар гэн чам яаж зурж иж магадгүй гэтэл чи дайндаа явна гэтээ тэрний эцэст эмэгтэй хүн нэг чи орхоо явж байгаа ч гэсэн чамааг илүү хүндэлж байгаа байхгүй чам илүү хайрлаж байгаа тэгээд эсрэгээрээ тий яг ингэ л эрэгтэй эмэгтэй хүнтэй ингэ л а тий хосууд ингэ байнга цагаа өнгөрүүлдэг шүү дээ гэтээ ингэ тий
зүгээр л бүх цогтой бүх юм хийгээд байдаг тий. Тэр эрэхтэн урдаа тавьсан зорилго байхгүй, зорилттой байхгүй тий. Өөрийн гэсэн хийж байгаа юм байхгүй болол цаанаас ингээд эмхтэн хүн ингээд цог байхдаа тухтай байгаа ч гэсэн тий цаанаас нэг тийм гал цог нь унтраад байгаа юм шиг тий. Яг гэвэл эрэхтэн хүн чинь тэр маскулин төвдөө үнж байхгүй байхаар тэр маскулин феминин гэд ингээд тий таталцал нь жоохон багасаад байгаа юм. Яг ёо. Яг чамаа ингээд ярьсан чинь би бас түрүүний хальт ярьсан шүү дээ. Хүснэ тэгээ хэрэгтэй гэдэг чинь хоёр өөр зүйл үсттэй. Миний бодлоор Монгол ирчүүд эсвэл ер нь одоогийн ирчүүд те амар гол ингээд миний анзаараад тахт тэр ихнэр хүүхэд найз зохинтэй тэр одоо партнера романтик партнера ингээд өөрсдийн амьдралын төв болгоо яачдаг. Өөрөө өөрсдийнхөө мөрөөдөл те тэр их сурвалжтай их болгоныхаа төлөө амьдрах биш зүгээр өөр нэг эмгтэй хүнийг өөрөөх амьдралынхаа гол зорилго болгоо амьдраад байдаг. Би ч гэсэн нэгжсэн. Тим амьдрал бол үнэхээр эхэндээ гой мэдрэмж төрнө. Гэтэ сүулдэ үнэхээр хийхэд наад жаргалгүй. Яг тэгээ чиний хэлсэн шиг тэр эмгтэй хүн ч гэсэн те одоо эмгтэй хүн гэлтгүү тэр феминин одоо төвтэй хүн ч гэсэн одоо чамайг хүндлэхээ байна те. Гэл яагаад энэ зөвхөн над дээр төвлөрөөд өгдөө. Яагаад би энэний амьдралын төв юм гээл те. Яач утсан гэхдээ яг тэгж бол боддгүй баха яг. Хумсартай. Зүгээр талтай хумсартай. Талтай хумсартай тийм. Тийм. Намайг ингээд жоохон цул хаяа явчих болтгүй бах та те. Өөрөөхөө данд явчих болтгүй бах та гэж бодог. Гэхдээ тэрийг хизэж нүүрэн дээр хилч чадахгүй байхгүй. Тийм. Феминин эссенс ч юм те. Ингээд жоохон тийм директ биш шүү дээ. Тийм амар фильтргүй те. Эрэхтэй эссенс маскулин эссенс бол те яг шудраг яг фильтргүй яг хэлийг гэсэн үннийг шууд нүрэн дээр нь хаяал хэлждэг. Тийм. Үсээ эмхтэй феминин эссенстэй хүмүүс ч бас тэгэл октод ингээ бие бинийг хөөрөгдөн штэ те. Оо миний найз сто те. Бүдүүн охныг ч тэгэл оо сто хөөрхөн мөрхөн чи гоо үзэлцэнтэй хинч бити хинэрч бити бүдүүн гэж хэлүүл мэлүүл гэж авдаг. Гэхдээ маскулин эссенс бол тийм биш. Яг бодит байхныг байгаагаар нь үннээр нь чиний яг ингээд яриа явсан чинь яг чи яг чам хийсэн чи яг чиний нэг аюу бас давууштай тийм агууштай давуу тал байдаг юм би бас хүндэлдэг чи бит хоёр одоо ингээд өмнө нь одоо хэдэн сарын турш ингээд би биний accountability bar явасан шүү дээ ингээд 7 хоног болгоо нэг уулзал за чи одоо яг энэ 7 хоног хийх хэрэгтэй бүх юм ингээд чадсан уу гээл тэгээ би яг чам ингээд шүүмжлээд чи яг энийгээ хийгээгүй байна аа чи одоо meditation ийм дутуу гэдэг ахшгүй сайн хийчих ингээд халтурлах үгсэн чи яг ингээд ингээд зүгээр ингээд яа намуу дөрмчлоод байгаа ингээд уурлахын оронд ингээд логиктэй яг ингээд бодож үзээд тунгааж аваад авах гэх ухаанаар бодоод тэрийг хэрэгжүүлсэн. Тэр нь ч би бас аюух бахархдаг. Тэрэнд бол чамд байх. Гэтэ тээ яг ингээд чи битгарын сая ярьсан шиг эмгтэн хүмүүс шиг гэж худлаа нөхөрлөл одоо эмгтэн хүмүүс шиг feminine essence төвтэй хүмүүс шиг гэж худлаа зүгээр сайхан үгээр тэгэж эрхлүүлэхийн оронд яг үнийг нь хэлдэг байх хэрэгтэй санагдаж байна. Одоо ирчүүдийн нөхөрлөл гэдэгтэй одоо наа ч бас амар гоё гүнзгий сэтгэв нөхөрлөл гэдэг тал яар тий. Яг л эрэгтэй хүн маскулин эссенстэй болохоор бусад маскулин төвтэй хүмүүстэйгээ нөхөрлөж ийж тий биенийгээ хурцлж ийж биеинтэйгээ ярилцж ийж илүү цэнгэлэгддэг. Тийм болохоор тий одоо хосод байнга цуг агаад байна шүү дээ. Эрэгтэй хүмүүс ингээд найзуудтайгаа нийлэхэ болчтой шүү дээ тий. Нөгөө охин нь баг тий юу чи найзуудаараа явах гэж байгаа чи наа хоёр тарлан үлээ. Гэхдээ энэ бол зөвхөн эрүүл зүйл тий. Эрэгтэй хүн эрэгтэй бусад маскулин төвтэй хүмүүстэй ярилцаад тэгээд ном дээр бас гардаг шүү дээ. Чиний ч гэсэн хэлсэн шиг бит хоёр ингээд 7 хоног болгоо тий хальт ярилцдаг байсан. Тэр уулзалтыг тий зөвхөн богинохан багт болно. Зөв эцээ эц зөвхөн тий юун дээр ажиллаж байгаа юм. За өнгөрсөн 7 хоног ийм хийлээ. Одоо дараагийн 7 хоног ийм хийн. Тэгэл асуудлууд байвал шууд нээлттэй ярилцсан тий. Яг үүндээ би өөрийгөө ийм зүйлийг хийж чадна гэж бодож байна. Би иймийг бодож юм мэдэрч байна. Гэтэ надаа ийм асуудлууд байна гэд хоорондоо яг тий ямар ч фильтргүй үннийг ярилцах гэдэг. Айгу гоё зүйл. Тий. Тэгэхээр бас айгу найзуудын хүрээлэлтэй айгу жоохон шүү дээ. Тэр зүйлийг хийхин тул чи зүгээр наацахын шоуныхаа найзтай тим юм ярь чадахгүй шүү дээ. Тийм болохоор адилхан зоригтой найзвах хэрэгтэй тийм. Яг ингээд мөрөөдлөө тэмцэж байгаа. Дээрээс нь бас яг ингээд үннийг нь хилчүүл зүгээр хүлээж авч чаддаг зүгээр ингээд өөлөө дуурлаад явчихдаг тийм залуу биш тийм. Тийм байх хэрэгтэй тийм. Тэгэхээр юу найз нөхөрлөл ойр тойрон иргэнд тойрон гэдэг нь айгу жоохон шүү дээ. Ингээд найз нөхдөөс гадна зүгээр юу энэ ном дээр бас хэлсэн л тээ тэгэл чи тээ өөрөө одоо уншиж байгаа ном мом тээ тиймэрхүү зүйлүүд чинь чамаг тэр төвтэй чинь холбож өгдөг байх тээ яг их булгийг чинь улам тэр
үнэтэй улам төгөлдөг тий. Чи зүгээр бяслахж авах та эсвэл яад юм ямар зүйлийг бодож тунгааж авах та залбирч авах та тэр зүйлүүд чинь чамаг тэр төвтэй тий амьдралын чинь яг зүрхний чинь үнэтэй холбоход илүү холбоход дөхөн байх хэрэгтэй гэж хэлсэн надад таалагддаг. Тэгэд энэ дээр бас нэг зүйл нь яг нөхөрлөл ярьж байгаа жоохон сэдвс олчлоо. Нөхөрлөл гэдэг дээр миний бас нэг бодсон юм. Хүмүүс ингэ найзууд гэж зөндөө ярьдаг л та тий. Гэхдээ эцээцэд яг тэр хүнтэй яг чи яагаад найз юм бэ тий. Тэгээ бодоод үзэхээр ихэнх хүмүүс зүгээр л ингэ цугтаа яад энэ зүгээр шоодог, цугтаа уудаг. Тэгээл цугтаа яад энэ зүгээр л нэг нэг сүртэй юм байхгүй тэнд нэг нөхөрлөл гээд байгаа юм байхгүй зүгээр л нэг цухтаа байгаа сурцаа анги өгч юм уу тэгэл тэрийг найз гэж удаа гэхдээ яг жинхэнэ нөхөрлөл гэдэг зүйл яг юу юм бэ гэдэг энэ чнээс би яг уншаад жоохон ингээд мэдрэмж авсан гэх юм уу тийм яг төрөний ярсэн шиг би эндээ өмчөдөг би энэ хурцлдаг одоо чи жишээлбэл тийм жоохон ойлгохгүй байгаа байвал чамд тэрэг чи хилдэг найз байх хэрэгтэй байхгүй чи ингээд байна тэгээд байна яг хөө миний буруу байж магадгүй л тийм гэхдээ би ингэж бодож гинөө гэж хэлээд тий яг би энэ дэ сайныг хүсдэг яг тийм байх хэрэгтэй юм шиг санагдсан. За тэгээд дараа нь бас нэг сэдв нь би жоохон айц майцын талаар ярьмаар байна л да. Яг өөрийгөө дайчлахын тулд эрэгтэй хүн айцтайгаа амар ойр байх хэрэгтэй. Өөрийнхөө золонтой ойр байх хэрэгтэй. Ер нь бүх мэдрэмжтэй ойр байх хэрэгтэй гэж ярьжсэн. Тэгээд энэ дэр нэг ойлголт ярихдаа зүрхээ нэх гэдэг ойлголт байсан. Тэр надаа айгүй гоё ойлголт юм шиг санагдсан. Амар хэрэгтэй. Чи тэр талаар юу гэж бодсон? Хаахаас илүү нэх хэрэг. Тийм. Би яг ингээд наатгач нь яг тэр номоос уншиж байхдаа өөр төрөө тусгаж авсан байхгүй. Би хичнээн тийм маскулин нүрэг даалгавар юм төлөө амьдрдаг маскулин төвтэй хүн гэсэн бас эмоцтой. Би ингээд айгүй хүмүүс чин чадах чинээрээ тусалж гоё ашиг гаргахыг хичээдэг. Гэтэ хүн болгон чиний ачаач хариулахгүй шүү дээ. Хүн тусалж яахад эргүүлээд нэг хөгийн зан гаргадаг юм зөндөө байдаг шүү дээ. Тэх болгонд би айгүй тэгж боддог байхгүй дотроо. Би дахиж хизээч энэ хүмүүст ингэ сайхан зан гаргахгүй. Дахиж би хизээч ийм vulnerable те одоо ийм өөрийнхөө ийм зөөлөн байхгүй. Би одоо бас чанга болно. Би гудлаа өө гэсэн ийм дүр төрхтэй болно гэж боддог. Гэтэл энэ бол тэгж амьдч болохгүй шүү дээ. Нэг бодлын чи үг чинь гэсэн үг байхгүй. Өөр өөрийнхөө байха болж ийн өөр дүр хэсэг чинь. Тэгэл энэ бол нэг төрлийн үгэл миний бодлоор тийм болохоор хизээш тэгж бодож болохгүй бодсон ч гэсэн тэрийг зүгээр даваал хаяал явах хэрэгтэй зүгээр л үргэлж өөрийнхөөрөө зорилгын хөдлөө зорилго чинь тэгээ одоо ингээд ямар байх хэрэгтэй юм чи ингээд инрэнгүү бусдыг хайрлахыг хүсвэл хин ч чамаг яаж гомдоосон гэсэн яг дашвалбын хэлдэг шүү тэнгэр шиг байгаад шүү тэ зүгээр тэнгэр шиг байгаа л яг өөрийнхөө өөртөө л өмч явах хэрэгтэй тийм яг чиний хэлсэн шиг өөрийгөө хааж зогсоохгүй шиг өөрийнхөө онгорхоо үнч явах хэрэгтэй гэж боддог юм. Өөртөө үнж байх гэдэг нь шүү дээ тийм. Яг илүү тодруулбал миний хувьд бол шүү дээ тийм. Хүнд value гэдэг зүйл байгаа тийм. Үнэт зүйл байгаа. Яг нь маскулин төвтэй хүмүүсийнх тийм илүү хүч тийм. Илүү mission ямар нэг зүйлийг одоо яа гэдэг зоригтой үүрэг тийм. Эмэгтэй төвтэй хүмүүсийн үнэлдэг зүйл нь одоо хайрын урсгал ч юм уу тийм. Compassion энэ нэгэн сэтгэлж бай. Тиймэр төв зүйл байж магадгүй. Тэгээд хүнд value гэдэг зүйл байгаа. Үнэт зүйл байгаа. Яг маскулин эссенс гэдэг. Ерөн зүгээр ямар ч хүний хувьд миний бодлоор тэр value гэдэг зүйлтэй үнэнч байх л яг тэр зүйлүүдийнхээ төлөө бат зогсох л яг хамгийн чухал зүйлтэй. Хамгийн маскулин эссенс юм шиг санагдсан. Яг үнэнч байх гэдэг нь зүгээр л чи өөрийнхөө үнэлдэг зүйлүүдийг мэддэг, чи өөрийнхөө хэн гэдгийг мэддэг, юуны төлөө зогсдог мэддэг. Тэгэл тэр зүйлүүдийнхээ төлөө юу ч болж исэн бат зогсдог. 100% өөрийгөө дайчилдаг. Тэгээд энэ дээр бас ном дээр бас хэлдэг шүү дээ. Чи өөрийгөө зорилготой 100% өгөө гэдэгтэй. Яруусо өөрийгөө хуурахгүйгээр ямар нэг шалтгаан малтгаан гарахгүйгээр өөрийгөө 100% өг гэдэг. Одоо шалтгаан гэхээр бид нар бүр зөндөө юм байж болно те. Зүгээр л их оромморон юу ч байдیں۔ Энэ ол ч юм бүтэхгүй байна. Эсвэл яа гэдэг. Надаа ерөөсө мөнгө алга те. Амьдрал юм байна ч гэдэм үү. Тэгэл зөндөө шалтгаан гарч болно. Гэтэ тэр бүхнийг те. Найзууд ч чамд нэгдүгээрт хэлж өгч авах хэвээр. Хоёрдугаар чи өөрийгөө тэр зүйлүүдийг мэдэрч авах хэвээр тий. Би ийм зүйлүүдээр шалтгалах гэдэг ийм айдсууд байдаг. Би тэдрийгээ ингэж давж харна. Одоо яг чиний яг айдс хоёулаа айдсын талаар ярьж байгаа шүү дээ. Айдсын талаар ярьж байгаа юм юм хүлээгээд байдаг. Юм болсны буруутгаад байдаг. Тэгээ уу энэ номн дээр бас ярьжсэн би бас зөндөө олон одоо өөр номнуудаас бас уншижсэн.
энэ бүхэн хизээч дуусахгүй гэдэг. Эмэгтэй хүмүүс те одоо феминистэнттэй төвтэй хүмүүс хизээш өөрчлөгдөхгүй гинт нэг өдөр те одоо ингээл чамаа 100% ойлгодог болчихгүй амьдрал 100% төгс болчихгүй одоо Монгол те жишээ хүмүүс тэтгэврийнхд гар тэтгэвртэй гарах айгүй хүлээдэг те нөгөө тэтгэвртэй гарчих юм бол ингэн тэгнэ гэл Америкч гисэн хаас айгүй тэтгэвртэй гарлаа гэд амьдрал өөрчлөгдөв төгс болчихгүй хор ертөнцийн байдлаараа л байна бүх юм тэгэл явдгараа л яв болно тийм болохгүй миний хувьд те яг маскулин төвтэй хүний талаас бодохыг би ингээд айцтнасаа айх хэрэггүй одоо ингээд өдр болгон их сурчны хадлаа үүрэг даалгарын хадлаа би амьдрах хэрэгтэй юу ч хүлээхгүй өдр болгон те тэр юу гэж бодож байна хүмүүс ярина хүлээгээд байдаг санагдтай чинь хэлсэн шүү ер нь л зүгээр миний бодлоор энэ ингээд амьрах надад гоё тодорхой болгосон юм шиг санагдав чи маскулин эссенстэй бол зүгээр л чи зорилго тэгэл зорилго ерөөсөө нэг тийм бододох юм баахгүй Тэгэд зорилго дээр зүгээр л зорилгоос ч зөксөж байгаа бүх юмыг чи зүгээр л авчиж авах хэрэгтэй. Хүмүүс бас те янз бүрийн шалтгаан гаргадаг. Тэгээд дээр нь ингээд жижигэн шал өөр юмнууд хийгээд байдаг те. Би ингээд одоо яа даа би ингээд ярьж сурах ёстой байдаг те. Одоо за миний мөрөөдөл одоо юу гэдэг юм. За би энтерпренеур болох те. Гэтэ би зүгээр л инстаграмын коуч ингээд постлол яваад байдаг те. За би яг болондоо гэл өөрөө тэгж хурахгүй жижигэн юмнуудыг хийхгүй яг гол зүйлүүдэд хийгээд те. Тэрэн дээр тууштай ажиллах тимөрдөө зүйлэт байж болно. Тэгээ эсвэл миний бодлоор яг нэлээ олон нөгөө нэг instant gratification гэдэг юм уу доош шүү дээ. Утас байна. Утасны хэрлээ бид нар social media ухаал суучдаг. Тэгээл яа дээ PC тоглох, порно үзэх, тэгээл яа дээ арх дарс хөөх шухан гэл тимөрдөө юмнууд бидрийг яг үндэс сатарл зүгээр л бид нар яг үнэхээр тэр төвтөөгөө холбогдож чадах юм бол бид нар имэрт үзүүлэлтийг сатарл бидрийг яаж тэнэг болгож байгаа яаж те амьдралаас улам холдуулж байгаа гэдэг зүйлийг илүү ойлгох байх. Имэрт үзүүлэлт бидрийг яг ингээд мохоодог юм шиг санагтай. Тийш үү. Одоо л хамгийн наад захны хэд би өөрөө ингээд бодоод үзэх юм бол те энэ үзэгчч гэсэн бүгд одоо миний юу ярьж байгааг ойлгох байх. Өтөчнгөө инстаграм ухаад те одоо ингээд арх тамил хэрэглээл те. Тэглээгээд яг сүулт нь тэр өдрийн сүулт яг орондоо ороод унтахад 100% яг зүгээр унтчих чаддгүй эсвэл толгойд чинь нэг хүн ингээл чи өнөөдрийг үрчлээ шүү дээ чи өнөөдрийг яагаад ингээл алгасчихж байгаа юм бэ гэл би л бүр унтчих чадахгүй юм хэрэг би амьдралаа зөндөө тэгэж юм лимбо гэдэгтэй англиар зүг ингээд диваж нь там хоёрын хооронд тийм сонин газар өнгөрөөж исэн хүсэл мөрөөдлөө юу гэдгийг мэдчихэж байгаа юм хөтлөө тэрнийхээ төлөө биш зүгээр л чиний хийснээр instant gratification хөөгөөл те зууртын жаргал хөөгөөл яваадсан тэр чинийгээр ингээд амьдрал бүр амар долоондор болсон. Тийм болохоор ер нь хүн болгон чи бит хоёроор хилүүлдэггүй номыг уншилтгүй ихтэй яг тэрийг бол мэдэрдэг байх өдр болгон дотоод хүнээс. Зурдын жаргал гэж утсан ч. Зурдын жаргал угаасаа хизээч хүнийг ерөөсө дүүргэж чаддггүй. Яг энэ надад амар чухал юм санагдсан. Зурдын жаргал тэр зүртэй тэр зүгээр л юм мөч байгаа байхгүй. Зүгээр л нэг мөчлөгт нэг гоё юм дүнж байгаа л. Гэл тэгэл болов. Тэр бүр ингээд Гэхдээ тий энэ номны хэлж байгаа шиг чи яг өөрөө зорилтондоо өөрийгөө дайчлаадах юм бол тий чиний зовж байгаа ч юм бүр жаргал болно. Чи бүр яаж гоё хөлсөө туслалж байгаа. Чи тэрнээс бүр чиний бүр хамаг зүрх чинь тий хамаг сэтгэлийн чинь уг чиний тэр төв эссенс чинь дүүрч эхэлэн тий. Тэгэл яг аргагүй. Хэцээс хүний зорилтод бас ингээд давхраг шатлалтай явдаг гэдэг нь бас надад сонирхолтой байсан л та. Эрэгтэй хүн яг ингэж нэг зорилтоо биелүүлчихэнгүүт шууд ингэж ханчдаг тий. Ханаад тэгээд ингэж дараагийнхаа зорилт руу яваад байдаг. Тэгэл тэрийгэ биелүүлчих ахаал нэг зорилт гарч ирдэг. Яг чиний түрүү хэлжсэн шиг ерөөсө энэ ерөөсө дуусах процесс биш тий. Чи ингэж ахаал яваад байна. Одоо би бол одоо жишээлбэл за их сургуульд байхдаа зүгээр л ажилд орчих тий. За ингээд гайгүй ажилд орчлоо, сургуулаа төгслөө. За сургуулаа төгслөө, одоо найз охинтой олончих тий юм уу тий. Тэгэл яа ингээд шатлалаар ингээд найз охинтой олоод ирэхээ за би чи юу юм хин бэлээ тий. Би юу яагаад амьдраад байгаа юм яг тий. Яг аргагүй нэг зүйл дутаад байдаг. Тэр зүйл яг тэр мишн гэдэг байгаа зүйл. Хүний эрэгтэй хүний яг тий. Яг утга учир яг зорилт. Яг тийм зүйл нь байхгүй болохоор өөөсөө эрэгтэй хүн цаанаасаа өөхөд эхэлдэг. Дотроос өгөхэд энерггүй, олхоогүй, цанасаа нэг тийм сүнсгүй болчдөг. Гэтэ эрэгтэй хүн яг эсрэгээр тэр зорилт гэдэг зүйлээ урдаа тавиад ажиллаад байх юм бол тэр нь ингээд бүр цанасаа мэдрэгддэг. Цанасаа л нэг тийм те
хамаагүй энергитэй сүнстэй бараг толон дараад те үнэхээр чи яг зорилт чи толон дараад л ерөнхийдөө мэднэ гэж бодож байна би бол чи үнэхээр те өөр өөрхөө байж болох байж чадах тийм хүний төлөө те тэр зам харгуй дээр алхаж байгаа бол чи өөрийгөө хараад толон дараад мэднэ ер нь бол те би энэ замаар алхаж байгаа би өөрөөр барах чи би өөрөөр хүндэлж чинь гэхдээ чи те эсрэгээрээ өөрийгөө хураал тоглоон тоглоол ингээл нэг өөрийгөө нэг тийм зуурдын жаргалаар сэлгүүц зүлээл яваад байвал чи талан дараа дүүрэгөө цанаасаа нэг цул дутуугаа шууд мэднэ. Ер нь бол тийм энэ маскулин төвтэй холбогдох гэдэг нь миний бодлоор хүн өөр өөр дээр зүгөрлж хаа тунгааж үзгэл хэрэгтэй баг. Би яг өөр өөрөөсөө асуух хэрэгтэй. Яагаад би яг яагаад ийм зүйлийг мэдрээд байгаа юм те? Яагаад би сэтгэл хангалуун биш байгаа юм? Тэгээд ер нь бол энэ номны хэлж байгаагаар бол ер нь бол бас ихэнх хүний хувьд миний хувьд ч гэсэн хариулт нь бол зүгээр л хүн өөрийнхөө төр зорилттыг ухаараагүй. Эсвэл зорилтын бодлоо тууштай амьдраагүй. Зорилтоо яа гэв юм янз бүрийн шалтгаар хаацалсан. Янз бүрийн яа гэв юм ер нь л эцээцд өөрийгөө хангалттай дайчил чадаагүй л мэдрэмж юм болов уу гэж бодоод байна. Wasted potential гэдэгтэй сайд чамаг ингээ ярьж байхад үүрэг даалгавар мөрөөдөл зорилгоуд ингээ нэг нь тусч дараа дараач хав явдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр чи миний толгонд сонгино эсвэл байцаа шигтэй юм. Дотгошоо явах тусам одоо яг хамгийн хүсэж мөрөөдөл хамгийн үнэнч мөрөөдөлтэй их суул шуугаа ойрт юм шиг санагдсан хэрэгтэй юм. Одоо даналч бас нэг хэрэг шүү дээ. Ингээл эхлээл тавирчин байж байгаа л тэгээл жүжиг чим болол тэгээл яг политикл те одоо их юу ус төрд тийм ус төрд өгч үзсэн. Тэрнтэй адилхан эрэгтэй хүмүүс одоо чи жишээ нь за сургуулаа төгссөн, ажилд орсон. Тэгээд ингэж явсаар гаад эц сүулт нь чи өөрийнхөө хамгийн хүсэж байгаа хамгийн үнэнч мөрөөдлийг олж мэдэх байх тийм. Тэнийг төлөө амьдсаар авах болно. Тийм. Тэр аймаг жоохон шиг санагдаж байна. Тийм. Тэгээд бас хойлоо онгорхоо байхтай зүрхээ нээх тийм. Зүрхээ нээх гэдэг тал дээр ярих гэж байгаа. Тийм. Тийм. Тэрнээр яг би бодсон чинь зүрхээ нэхээ би өөрөө талаар ярьсан шүү дээ. Ингээд зүгээр ингээд хорвоо ертөнцид онгорхоо байх өөрөө. Тэр бол эмоцороо тий толгоо ертөнцид толгоогоор тий одоо тарих ухаанаасаа байж болно бас би физиологороо бас онгорхоо байх гэсэн санагдав. Тэр юу гэж боддог вэ? Ингээд гүнзгий амьсгалах гээл байна тий наацах нь. Чи юу гэж бодож байна? Тэр юу нь бас амар гоё мэдрэмж. Яг тэр одоо тэр цохолчих нь хэлснээр тий хүн яг ингээд гүнзгий амьсгал аваад яг тэр уртлаа биеийнхээ уртлыг нээж үг гэж хэлжсэн. Тэр нь надад амар гой санагдсан. Одоо заримдаа ингээд хүн ингээд жоох ингээд биеэ барайл ингээд би цаанаас чангарчдээ шүү дээ. Тэгэхгүй яг ингээд биеэ сул тавиал яг одоо байгаа одоо цагийг те яг энэ моментиг бүгдийг нь байгаагаар нь те энэ агаар энэ яа тийм харагдах зүйл те өндөр амт юу ч үгүй. Тэр бүх зүйлийг байгаагаар нь мэдрээд өөрийгөө нээж үгэн зүрхээ нээж өвчөж хүн яг тэр их булагтайгаа холбогддог гэж бол би хэлнэ. Тийм. Тэгээд дээр нь яг хөрүүлэл дээр байна шүү дээ тий. Одоо яа тий. Янз бүрийн мөчүүдэд ингээл тийм тенс үед гарч ирж шүү дээ тий. Одоо чи найз охинтойгоо ярилж байхдаа өөр хүнтэй ярилж байгаа ч юм уу. Тэр үед хүний би яг ингээ хаагдчихдаг тий. Хүн ингээл тархин дотор ингээл ооноо ингэжлээ тэгчлээ гэл ингээл тэр үедээ гүнзгий амьсгаава тий. Бүх зүйлийг нээж өгөөд яг орж иж байгаа бүх зүйлийг байгаагаар нь хүлээж авбал хүн яг тий илүү арцнал логиктой шийдвэр үйл хөдлөлийг гаргаж болдог. Тийм. Самар ингээ ярьсан чи би одоо ментал тэгээ физиолог хоёр би бинэ дагд юм шиг санагдлаа. Оюун ухаан чинь хэрвээ тийм тенс үйл би чинь дагаа тенс болдогтэй чангарал амьсгал. Тэгээ бас ингээ физи физиологид би ингээ альмар тайвшир бол дагаа бас тарих ухаан бодол чинь бас заримдаа тайвширдаг. Тийм ер нь бүх юм холбоотой юм шиг санагдлаа. Тийм гарахаа. А бас ингээ хоёлынгийнх нь стоицизмын нэг подкастын дугаар дээр ярьжсэн шиг ам сул тавих те одоо ингээд өөрөөр байх тайван байх энэ бас ингээд бүхэмд одоо ингээд үнэлж болох юм шиг санагдсан одоо ингээд тэр ярьж те MMA хийхдээ бокс кикбокс жүжицүү гэл энэ бүгдийг хийхэд сул тавиатай өөрөөр тайван байх хэвээр би чангалах юм бол хамгийн их хүмүүс гэмтдэг одоо ингээд миний шүтэн биширдэг нэг тулаан шүтдэг Anderson Silva гэд бүх цагийн шилдэг хүн гэж тооцогддог одоо тэ октагоны гадна тулааны гадна маш тайван өөрийнхөө 100% өөрийнхөө октагоны дотор тэ одоо тэр кейж дотор тулдахтаа үртэл өөрийнхөө 100% хизээ бие чангалах уу хизээ сул байх уу гэдэг юмэддэг. Тийм болохоор юмний эзгийг ус олох хэрэгтэй. Гэтэ ер нь тайван байх бол тэ
физиологоор ментал тийм тайм байх бол их чухал зүйл байна тийм. Тийм зүрхэнэх гэдэг дээр бас бүр бүх зүйлд зүрхэнэ гэж байгаа тийм. Бүр ямарч алгасан байхгүй. Хамгийн муха айдас, хамгийн тийм зогнол төвшүүртэй тийм сэтгэл хөдлөл юу ч байдیں۔ Бүх зүйлийг тийм эрэгтэй хүний хувьд ялангуяа хоёр амар чухал зүйл байна. Нэгдүгээр нь зовлон, хоёрдугаар нь айдас. Энэ хоёр зүйлийг чи бүр амар ойр дотн тэрнтэйгээ интимит тэрийгээ сайн мэдж авах, мэдэрч авах хэрэгтэй. Одоо айдас гэдэг зүйл ялангуяа эрэгтэй хүнийг шууд тодорхойлдог гэж байна. Чи ерөөсөө юунаас айж амьдр чинь зүгээр тэрчил чи байна л гэсэн үг. Тийм. Тэгээ эрэгтэй хүн бас тэ зовлонгоос амар цогцддаг. Гэхдээ яг жинхэнэ маскулин төвтэй хүн зовлонгоо яг эсрэгээ бүр ингэ сонирхох ч юм уу тийм. Яг гэвэл эцээц зовлонч юм бас хүнийг хүчтэй болгож байгаа шүү дээ тийм. What doesn't kill you make you stronger. Чамаа алчихгүй л бол чи улам л хүчтэй болж байгаа. Тийм, нич. Тэгэхээр я харахгүй зовлон айц гэдэг зүйлээтэй хүн яг зүрхээ нээж өгөө тэр зүйлээтэй амарсаа ойлгоод өөрийгөө мэдэх хэрэгтэй гэж бодож байна. Тийм. 100% санал нийлж чинь юу гэсэн үгүйсэх зүйл байхгүй тийм. Тийм. Айц гэдэг одоо би жоох ингээд гудамжны хэлгээр нахалын ярихад зовхдох шиг хамгийн новшийн зүйл байхгүй шүү дээ. Ингээд ямар нэг юм нас зовхдох хамгийн муухай мэдрэмж. Хамгийн муухай мэдрэмж тийм болохоор үргэлж айца таван тоолох хэрэгтэй. Айца таван туулж чадгүй маа гэхэд ядаж тэр мөчтөө зүгээр түүнтэй тоглохтай хүлийн төвшөрөх оролдож үзэх юм лсэн шиг тийм. Бас нэр энэ ном дээр бас нэг гоё санаа байсан хүн ийм том зорилгоо ерөөсөө бити марта гэсэн байсан. Тэгээ тэрэн дээр нэг ийм жишээ гэх юм уу ном дээр гардаг л та. Чи одоо жишээлбэл өнөөдөр тийм зүгээр л ингээл явж байгаа хүн хизээч өгч маадгүй шүү дээ. Тэгвэл чи яг чиний тэр сүлийн мөч чинь ширэхгүй чамд яг яаж мэдрэгдэх вэ тий. Чи яг тий өөрийгөө дутуу арилсан юм шиг мэдрэх үү тий. Чи өөрийгөө хүмүүст тий илэрхийлээгүй мэдрэмжүүд үлдэх үү. Тэр надаа яг амар гоё нэг тийм час ийж орж ирсэн. Хүн тав. Хүн болгоны нэг үхлийн нэг муу талаас нь боддог тий. Төрсөнд бол үхэн шүү дээ. Гэтэ үхлийг тийм муу зүйл гэдэг талаас нь бодхоос илүүгээр чиний сони ярьсан шиг өөрийгөө ингээд улам урам зориг оруулж яг ингээд зөв зүйл хийж гинү гэдгийг яг тэ замаа чиглүүлэхин төлөө хэрэгжүүлэх ёстой зүгээр нэг тийм багж явах бидний амьдралын нэгэнтэл хэзээ нэгэн цагт үхэхээ сон үхлийг өөрсдийнхөө одоо амьдралын төлөө ашиглах хэрэгтэй гэж бодож байна тийм. Тийм наа чинь яас тийм хүн топ өгөнө. Монголчууд ер нь нэг тийм нэг үхлмүгл ярдггүй ард түмэн шүү дээ. Муу юртаа амны бэлгээс ашигтай бэлэг гээл тийм. Тийм. Гэтэл эцээд хүн болгоны айдас шүү дээ. Хүн болгон үхэхээс айдаг. Гэхдээ маскулин төвтэй хүн айдастайгаа ойрхон байх хэрэгтэй. Яг хэрэг тийм би ер нь ол эцээдтэй зүгээр амьдралын төгсгөлд ирэхэд тийм. За зүгээр оршуулга гэж төсөллөө л та. Чиний оршуулган дээр хүмүүс ирээд чамайг яг яаж санах бол за энэ нэг иймэр дүн байсан да гэд чи өнөөдөр үхвэл те хүмүүс чиний оршуулган дээр ирээд за энэ хүн те нэг юм ойлгохтой хүн байв үү те эсвэл те энэ хүн үнэхээр тэмцэж амьдрсан уу энэ хүн амьдралын төгсөлт ирэхэд чи яг хүмүүст яг яаж санагдмаар байна те what you want to be remembered for гэд энэ надаа амар зөвөн асуулт юм шиг санагдсан яг хүн яг энийг бодоо те тийм болохоор хүн энийг бодоод заавал үхүүлч гэдэг те зүгээр л эцэст би яг ямар хүн байгаад байгаа юм бэ гэж өөрөөсөө асууж болно. Би яг юуны төлөө зогсдог хүн баймаар байгаа юм. Тийм. Тэгжиж яг хүн өөр өөрийгөө хурахгүйгээр тэр зүйлтэй бот зогсчиж яг тэр төрлийн аз жаргал гэдэг зүйлийг мэдрэх байх. Аа. Надаар ирсэн нэм их зүйл халахчих ёстой. Амар гоё хэллээ. Тийм. Толтон гоё хэллээ. Юу н одоо гэт яра төсөл рүү гарт ирэхэд юм айгүй надад таалагдсан гоё ном байсан. Би ер нь ойр татны эрэхтэй хүн болгон те. Ер нь нэмхтэй хүмүүс ч гэсэн энэ бүгд энэ номыг уншаа зүгээр таалагддаг юм ахи зүг сонирхоод үзээсэй л гэж бодчих юм байна. Надад бол бас яг энэ зорилт гэдэг зүйл яагаад чухал юм бэ гэдгийг амар ойлгосон. Бас ингээм амар энгийн болгоцсон. Яг одоо жишээлбэл яа дий Монгол ирэх юм гэж юу юм гээд ярангуут би яг үүндээ өмнө нь ол ерөөсөй ойлготгүй л тодорхойлт واخгүй. Яг юу гэсэн үг юм те. Гэхдээ зүгээр л амар энгийн. Ерөөсөө л зорилт. Тэгэл байнгын тултах. Уусаа чиний дотор ч дайчин байгаа. Эрэгтэй хүний дотор бүх эрэгтэй хүний дотор маскулин төвтэй болохоор дайчин байгаа. Тэгэхээр чи тэр дайчин ч гарч авах хэрэгтэй.
гарч тулж явах хэрэгтэй. Тэгэхгүй бол чи дотроос өхөн. Тэгээ тийм болохоор энэ дээр миний зөвлөх зүйл гэвэл энэ нам дээр бас ихний бүлэг дээр нь гардаг. Хүн өдөрт нэг цагийг яг тэр өөрийнхөө хиймэргүй байгаа тий. Өөрийнхөө байнга цухтаад байгаа тий. Юу ч үгүй тэр зүйл дээр ажиллаж байгаа. Чи яд эрүүл мэндэ анхаарал дасгал хийх ч юм уу тий. Эсвэл чи ажлынхаа зугаар бизнес эхлүүлэх. Эсвэл чи гитар дарж сурах гэж бодож бас тэрийгээ сурах. Ямар нэгэн шалтгаан гараад хийдгүү байсан зүйлээ өдөрт дор оч нэг цаг хийжээ гэсэн. Энэ нь одоо гой санагцсан. Тэгээ энийг хэрэгжүүлэрэй гэж хүсэж байна. Тийм. Одоо тэгээ бас сүйтэн те хэрэг үнэхээр ойр дотны найз чинь яг үнэхээр адилхан чамтай адилхан мөрөөдлөгийн төлөө амьдраад илүү дээшилж дэвшээ гэж бодож ивэл чи битгэн мэд чи те 7 оног болох нэг уулзаараа тэгээд эсвэл уцаар ярьсан ч болсон шүү дээ зүгээр л ингээл бибинийг accountable байлгаад чи энийг хийхгүй шүү гэж үнээр нилээ тэгээд монголчууд юм бибинийг дээшнэл татах хэрэгтэй гэж бодож байна. За баярлалаа. За.